Орой мэдрэг үзэгчдэд цаа телевизээр өдөр бүр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг энгийн яриа нэвтрүүлэг эхэлж байна. Манай нэвтрүүлэг Хөвсгөлд, Эрдэнэтэд, мөн Дархан хотод цаа телевизийн сүлжээ шугамудаар шууд гарч байгаа. Түүнээс гадна Univision, Sky Media, MNBC сувгуудаар шууд засагдж байгаа. Түүнээс гадна өнөө орой энэ нэвтрүүлэг давтагдана. Маргааш өдөөс өмнө бас давтагдах юм аа. Ингээд өнөөдрийнхөө зочинг та бүдэд танилцуулъя. Олон нийт иргэний хяналт төрийн бус байгууллагын гүйцэтгэх захирал Баттулгын Батбаатар оролцож байна. Орой мэндргий. Тойрон мэндргий. Баттулгтай бас орой мэндргий. Бид хоёр ч одоо бас олон жил хамт гудамжинд тэмцэж явсан болохоор одоо хоёлаа та гэж ярих жоох хэцүү байна гэж өөрөө бас хэллээ. Тэгэхээр одоо чи гэрэл ярьчих. Ярдгаараа тийм. Уг нь бид үзэгчтэй хүн тэгээд би зочин болгонтойгоо та гэж ярьдаг. Гэхдээ зочин маань өөрөө хөрсөн болохоор ингэж ярихаар шийдсэн юм аа. За тэгэхээр олон нийт иргэний хяналт төрийн бус байгууллага чухам юу хийж байна? Бид судалгааны ажил хийдэг. Ер нь төрийн үйл ажиллагаанд судалгаа шинжилгээ хийдэг. Төрийн үйл ажиллагаанд. Санхүүгээ яаж босох вэ? Санхүү бол яг та өөрсдөө хаал одоо арманаас гаргана шүү дээ. Төрийн бус байгууллагуудтай хамтран ажиллах тухай засгийн газрын нэг тогтоол байдаг. Тэгэхээр бол хэрэгжихгүй байгаа. Гэтэ бас төрийн бус байгууллагын янз бүрийн байдлаар төслөөс мөнгө авдаг шээ. Тэм төслөөс төсөлд орж баруу бараагүй байна. А бараагүй. Ер нь бол төрийн бус байгууллагууд төрөөс дэмжлэг авах эрмэлзэлтэй. Хэдийгээр тийм байгууллага хамтарсан засгийн газартаа хамтарсан ажлын юу байгуулагдсан боловч хэдэн зөв тооны төрийн бус байгууллагууд лаваад байдаг. Тэрийг бол ардам ер нь мэдж байгаа. За өөрөнд чинь тухай баяр нэг товч бас үзэгчтэй танилцуулах нь зөв байх. Бид олон жил хамт бас энэ үн нийтлээ тэмцэж явсан учир за 52 дугаар сургууль төгссөн байна. Худалдааны техникийн тоног төхөөрөмжийн механикаар төгссөн. Цэцэгүн дээд сургууль төрийн захиргааны удирдлагын бакалаврын зэрэг суралцсан. 2011-13 онд Монгол Улсын их сургуулийн нийгмийн шинжлэх ухааны сургуульд улс төр судлалын ангид суралцж Монгол дахь иргэдийн улс төрийн оролцоо сэдвэр магистр хамгаалсан. 2013 оноос өнөөдрийн хүртэл уг сургуульда улс төрийн шинжлэх ухааны докторийн зэргийг одоо Монгол дахь иргэний хөдөлгөөний өрнөлийн үйл явцад хийсэн улс төрийн шинжилгээ сэдвээр хамгаалахаар суралцж байна. За тэгэхээр доктор горилогч гэж хэлдэг улс төр судлаач юм байна. За тэгэхээр Монголд иргэний хөдөлгөөнүүд одоо шинэ үеийн иргэний хөдөлгөөнүүд 2004 оны 5 оноос эхэлсэн. Өнөөдрийг хүртэл одоо ингээд 12 дахь жилтэйгээ залгаа явж үр дүн гарсан уу? Гарсан. Энэ бол тодорхой шийдэлж байна. Шинэ 2006 онд оюутгын гэрээг одоо байгуулах гэсэн тухайн засгийн газар. А тэр оюутгын гэрээг одоо иргэний хөдөлгөөнүүд эсвүүцж ороогүй. Оол нь бол оюутгын гэр оюутгыг бид манай улс дангаараа ашиглаж чадахгүй ойлгомжтой. Техник өвч боловсруучны бодлого юу нөөс дутагддаг. Тийм учраас гэрээ байгуулахын зөв гэж үтсэн иргэний хөдөлгөөнүүд. Гэрд гэрээг нэгжүүл залтыг үнссэн чинь ердөөсөө Монгол ашиггүй гэрээ байсан. Тэгэхээр 2.5% роялтыг л авах тийм заавартай гэрээ байсан. Тэгээд тэнд дээр тогтвортой байдлын гэрээ байгуулах гэжсэн. Тогтвортой байдлын гэрээ байгуулах үйл явц нь бол нэг нь байгуулсан тохиолдолд тэр гэрээг засах нөхцөлгүй байд юм билээ. А тэрнийг эсэргүүцэж иргэний хөдөлгөөнүүд ер шинжил хөдөлгөөн мандалаа харамсалтай тэгээд бидний тэр 5 он жагсаж тэмцэж байсан тэр юм үр дүнд одоо яг бодит үр дүнд бас хөрсөн гүш. Ойлгоо алдчихлаа шээ. Илбэг дор жирэг хэл хичээлээ хийсэн. Охны хаданд гаргацсан өнгөрс одоо нэгэнд гаргацсан бол одоо бид яаж чадахгүй. Хойд гэрээ тэр нөхцлөөр байгуулсан бол оюутгаа юу ч байхгүйсэн. Өнөөгийнхөөс 34% 7 дор байгаасан. Тухайн үед бид нар иргэний хөдөлгөөний тэмцлийн үр дүнд тухайн үедээ бид нар авч үлдсэн. Энэ бол иргэний хөдөлгөөнүүдийн хийсэн асар том гавья гэж үзэж байгаа. Гэхдээ ер нь иргэний хөдөлгөөн гэж юм яг онлын хувьд юу гэж үздэг юм? Юу гэж хэлдэг юм иргэний хөдөлгөөнийг? А саний хэвлэлдэр юм уу одоо жирийн иргэд бол янз бүрэл ярддаг. Энэ хэдэн зарим нэг нь одоо мэдрэл өвчтэй, шизотой юу гэдгийг эсвэл захиалгаар мөнгө аваад ахстай байдаг гэдээ ингээд хэлдэг л дээ. Шинхэний онлын хувьд иргэний хөдөлгөөн гэж юм юу? Иргэд ирхээ хамгаалж нэгдэж байгааг л хэлбэр. Гэхдээ иргэний хөдөлгөөнд бол дотроо захиалгатай байдаг үүсэхгүй. Хэнтэн зэ бидрийг жагсаж байгаад бас эсрэг хөдөлгөөн жагсаж байсан. Гэхдээ тэр нь одоо хуулиар хорьсон байдаг. Гэхдээ яг хөө тэр чиж одоо бидрийг жагсаж байхад бол юу л нэг эрүүл нэг мэргэний хөдөлгөөнийг 5 онд гараа жагсаал хийгээд тэр дөөр бүжиг академик театрын баруун урд болонд нэг гэр бариад анх
ганц микрофонтой ганц чангар ихтэй жагсаад хажуухантай. Инхүүрийн гаргасан эрүүл нийгмийн иргэний хөдөлгөөнийг эрүүлжүүлэх гэдэг нэртэй хоёр хөдөлгөөн хоёр чөлөө гарч ирсэн. Хоёр гэр өрөөд яг бидний дуурахад илүү чангаар дуурал байсан шүү дээ. Яг хоёр бол 27 тэгж болохгүй. Тэндээс яг л хариугүй. Мөргөлдөөн гарч болцсохгүй. Яг тэгвэл тэр энэ хоёрын захиалгад хөдөлгөөн учраас тэр хууль цагдаагийн байгууллага инхүүрийн гарт байсан учраас харьж чадахгүй шүү дээ. Хоёуд инхүүр ерөн хэлэгч байсан. Тийм. Гэхдээ тэгээд хүмүүс одоо зарим нь тэгж байна. Иргэний хөдөлгөөнүүд одоо байх болцсон. Нэг хэсэг нь тэгээд мөнгө аваад алга болчлоо. Таг дугуй болсон. Нэг хэсэг нь их хурлд гараад мартцсан гэж хэлдэг. Энэ үнэн үү? Тэгэхээр би өөрөө мэдж байгаас гисэн зочноос асуулаа. Тэгэхээр иргэний хөдөлгөөн бол байх болно гэж байхгүй л тэ. Иргэд байгаа цагт төрөл байгаа цагт иргэний хөдөлгөөн байна. Төр алдаа гаргасан тохиолдолд иргэний хөдөлгөөнүүд нэгдэж улс орны эрх шиг болон өөрсдийн сонирхсан эрх шиг нийцүүлэх гэж тэмцдэг. Иргэний хөдөлгөөний удирдагч нар алга болсон гэж ярьж байна. Их хурлд дэвшсэн. Одоо намаас дэвшлээ, зарим бие даас дэвшлээ, одоо Ганбаатар бие даалаа, Уянгаа намаас дэвшлээ, Бацанд намаас дэвшлээ. Энэ бол тухайн нөхцөл байдал бас хэцүү байсан гэж ойлгож байгаа. Гэхдээ тэрнийг бол нөхцөл байдалтай холбоос гадна дээр тухайн хүний ухамсартай үзэл бодолтой хэр хүн ч вэ гэдэгтээ салбаж үзэж болохоор байгаа юм л та. Гэхдээ Монгол улс үнэхээр ардчилсан орн муу юм бол иргэн хүн ч үгүй хэлэх хэрэгтэй байгаа үндсэн үйл заасан эрх хаанаа гоо. Иргэд дэвшилт нь нэгдээд үгүй хэлэх хэрэгтэй байдаг. Гэтэл өнөөдөр Монголд ямар нийгэм байна? Ерөөсөө л үг хэлхийг барь барьж хорно гэлээд болчиход шүү дээ. Ардчилсан нийгмийн гол үндэс зүйл нь бол үг хэлэх хэрэгчлээ байдаг. Гэхдээ өнөөдөр 90 онд гарч исэн эрх баригчд маань одоо тэр байдлаа үүсгээд өөрсдийнхөө хийсэн ажлыг баталж ин л да. Иргэн үгээ хэрэггүй болсон байна. Талбай дээр жагсаж болох байсан байна. Энэ тухай би бас нэг иргэний ордон байгуулах гэсэн нэг санааг 2008 онд төвшүүлж исэн. Сайн хэвлэл дээр байгаа. Иргэний нэгэн иргэний нэгэн байгуулж байгаа бол иргэний ордонтой байя. Иргэд чөлөөтэй ирэх чөлөөгөө эдэлдэг тэнд үг хэлээ хэлдэг, үзэл бодлоо илэрхийлдэг тийм ордонтой байхыг хүссэн. Иргэний ордон бол яг амьдралын их сургаал нэг тал та. Мэддэг зүйлээ нөгөө хүмүүстэй зааж өгч юм уу тэгээ хамтарч жишээ хуулийн хилцүүлэг өрнүүлж болж байна гэж чи. Одоо энэ үндсэн хууль маань Монгол тохирж гэнэ үү? Энэ ардчлагын зарчимд нийцэж байна уу? Эсвэл өөр ямар хуулиуд энэ иргэний эрх чөлөөг зөрчөөд ийн гэдэг дээр ярилцж болох тийм юу байгуулахыг хүсэж байна. Тэр үүгтэй манай шууд утсаар та бүгд холбогдож 71858 гэсэн шууд утсаар бидэнтэй холбогдож манай зочноос асуулт асууж болно. Шууд утсаар холбогдохдоо зургийнхаа дугныг л бүр мөсөн хаагаад эсвэл зургатнаас холдоод тэр ярьж байгаа утсаараа бидэнтэй яриараа тэгвэл зарим хүмүүс өөрийнхөө дуг телевизээр ярихыг сонсох гээд хүлээгээд байдаг. Тийм болохоор шууд утсаар холбогдохдоо утсаараа шууд яриараа гэж хүсье. Тэгээд түүнээс гад бас нэг ууштар зарлалын чанартай нэг зүйлийг манай телевизийн зүгээс уншаад өгөөрэй гэж хэлсэн юм аа. Өнөөдөр 18 цагаас Элсийн сугар уулна үнний эрэлт гэдэг нэвтрүүлэг гарах ёстой байсан. Яагаад гараагүй шалтгааныг хэлээ. Уг хилцүүлэг явагдаж байсан ч зарим нэг төрлийн албан хаагчид ирэх боломжгүй гэсэн шалтгаан хэлсэн учраас хилцүүлэг маань хойшлогдчих байна гэдгийг ард түмнийхээ төлөө тангар гөргсөн төрлийн албан хаагчид ажиллаа хийдэл нь бид бүхэн албан бичгээ байн хөргүүлж байх болно гэж Элсийн телевизээс хэлж байна. Тэгэхээр төрийн албан хаагчид маань бас урьсан чи ирсэнгүй гэдэг хэлмээр байгаа юм аа. Тэгэхээр Батбаатарын нэг зүйл асууя л да. За таны бодлоор өнөөдөр тэгэхээр Монголд ямар нийгэм байна? Одоо улс төр судлаачийн хувьд докторийн зэрэг хамгаалах гэж байгаа хүний. Жишээ бид нар нөгөө хараагаар зүхэд хэлсэн хуучин махна дараа нь манай болсон тэр үед 2005 оноос хойш жагсаж болол байсан. Өнөөдөр бүгд айц сүйчтэй болчихлоо. Энэ тэгээ ямар нийгэм юм бэ? Арчил муу юм уу? Бид өнцөлд арчсан нэгэн байгуулгыг заасан мөртлөө энийг хэрэгжүүлж чадахгүй байгаа. Яг Маймарын ерөнхийлөгч хийжсэн л да. Одоо төр хэсгсэн арчлал дарангуулаас илүү гэж. Нөгөө эмхтэй Маймарын тий. Аван сансууч гэдэг. Тэгэхээр манайд одоо төр хэсгсэн арчил байна гэсэн үг үү? Ардын өөрсдөө мэдж байгаа тий. Ер нь бол биений өвч гэсэн тэгж бодож байгаа. Арчлын үнэт зүйлсүүд арчигдаж байна. Арчилсан үнэт зүйлсүүд байхгүй болж байна. Яагаад ийм байдал төрч байна? Шалтгаан юу? Энэ бол эрх барьж байгаа намуудын буруу та үйл ажиллагаа. Тэд бол улс эх орны төлөө гэхээс илүү амин үе эрх шиг бодсон тийм үзлийн үднэс гарч байгаа. Гэхдээ яг бид Монгол ардын хувьсгалт намыг ч гэдэг юм уу, ман намыг дараа нь засгийн эрхэнд байхад иргэний хөдөлгөөнөд жагсаж чадчихсан нэг шалтгаан бол бас тухайн үеийн арчсан хүчин биднийг дэмжиж байсан бас. Ян зүрийн байдлаар далд дуур, ил тод
ардсан холбооч бидний дэмжижсэн л байна. Өнөөдөр тэгсэн чинь энэ нөгөө насхийн эрх барьж байгаа ардсан намын одоо бид бас л эсэргүүцээд одоо болохгүй зүйл нь дуурхал ёстой шүү дээ альч нам байсан. Чи бид намын төлөө дуурайгүй энэ Монгол улсад энэ нь болохгүй байна энэ хууль болохгүй байна гэдэг юм ингээд дуурч хагаад нөгөө ман махны хоёр нь бидний дэмжихэ болчлоо л доо. Яагаад ийм байдал бидний дэмжихгүй байна? Гэхдээ бид ч одоо нэх дайсан болоод фронтын хоёр тал байлдаад байгаа ус ерөөсөө биш. Бүгдээрээ Монголыг яаж хөгжүүлэх юм бэ гэдэг тэлээрээ л ухаан авралдуулж байгаа. Тэгвэл засгийн эрхэнд альч нам нь вэ бид дуурчлах ёстой. Тийм. Тэг яагаад энэ хоёр нам бидрийг гэм иргэний хөдөлгөөнүүдийг дуурай гэсэн одоо иргэдэг дэмжихгүй ингээд байна. Шалтгаан юу вэ? Тэр эрх хөргчдийн ашиг сонирхолд нийцэхгүй юм бид нар. Яг л бид олонхийн эрхийг төлөө дуурдаг. Эрх хөргчд болох зөвхөн өөрсдөө төлөө үйл ажиллагаа явуулж байгаа нь одоо энэ 26 жилийн турш харагдлаа шүү дээ бидэнд. Тэгэхээр эрх хөргчд маань өнөөдөр амдын хувьд бол ардсан нам байгаа шүү дээ. Жинхэнэ одоо зас олон болцсон тийм ээ. Ардчлал гэдэг ардсан нам биш. Арчил гэдэг нь хүмүүс арчил намыг арчил гэж ойлгоод байна. Арчил гэдэг чинь тусдаа үнэт зүйл. 2005 оноос иргэний хөдөлгөөнөө жагсаад эхэлж байхад 5 оны 7 сар өнө 9 сараас эхлээд 8 сараас эхлээд талбай дээр одоо улсын их хурлын гишүүн Ганбаатар тэргүүлээд эр шинжилгээ гэж гарч ирсэн. Хүмүүс бол яг уу маш сайхан хүлээж авсан л да. Ганбаатар бол маш зоригтой, бараг л чэжээр яраал одоо шүү дээ алдсан гэж ингээд гараад ирсэн. Би бол маш сайн санаж байгаа. Эхний өдөр гэхдээ 3 шилийн хайрцагаар 4 мөнгө олцсон. Тэгэхээр нэг хайрцагт 500 сая төгрөг орж ир гэж сонсч байсан. Өөрөө ч нэг бол маш сайн мэднэ. Өөрөө эр шинжил хөдөлгөөний шин анх үүсэн байгуулахад удирдахад нь байсан 100 хэдэн хүмүүсийн нэг. Тухайн үед бол хүмүүс мэдхгүй байсан ч дараа нь одоо би хой хүний үед бол мэдсэн. Энэ хөдөлгөөн бол эрүүл нэгэн мэргэний хөдөлгөөний эсрэг одоо хоёр хөдөлгөөнийг намбарын их хоёр гаргаад тэр нь амжилтгүй болонгууд яг дэмжиж байгаа юм шиг нэг хөдөлгөөн гаргаж ирээд бүх идэвх санаачлагыг авах зорилгоор эр шинжилгээнийг гаргаж иржээ гэж тэгж сүйд ойлгосон л доо. Тэгэхээр таарах юм үүч. Би бол эр шинжил хөдөлгөөнд одоо үзэл бодлоор л орж ирсэн хүн. Анханасаа бидний үүсгэн байгуулалтад удааг багт орж ирсэн. Үүсгэн байгуулагч нь бол Ганбаатар дэргүүтэй хэдэн залуучууд байсан байлээ. Тэгэл явцыг харсан ер нь бол эхэндээ бол сайн бид нар тэмцсэн. Гэхдээ тодорхой хэмжээний амжилтанд хүрч байсан. Гэхдээ яванда хүний чанар танигддаг юм байлээ. Одоо тэнд байсан за миний мэдхийн 3 4 хүн байгаа. За нөгөө Баярхөө байна. Одоо их хөлийн дэд даргын туслах гэж байгаа Баярхөө хин өөр нь орж ирдэг нэгэн хэдэн залууч бүгд одоо Ганбаатараас хөндөрчлээ л дээ. Тэр хүний чанарыг таньд хөндөрсөн гэж ойлгож болох уу? Яг цаг хугацаа бүхний шалгуур л да. Тэр хүн чанарыг таниулсан. Ер нь толдоонд удирж байгаа толдоо удирж байгаа жинчэн зэрэг хаяад явж болохгүй. Болохгүй. Гэхдээ гişүүн маснаас хойш өөрөө уулцсан уу Батбаатар? Уулзаагүй. Бид нар нэг уулзаа гэж нэг удаа ордонд орж уулцсан. За. Өдний хоол зог барьсан. Тэн дээр бол ахна гэдэг тодорхой юм ярьж чадаагүй. Нэг зог барьал тэгэл өнгөрсөн. Тэр хоол идэгч л орсон гэсэн үг. Тий, одоо бид одоо үлсөөд хоол идэгч орж байгаа юм мэтэр л харагдаж байгаа юм л да. За, одоо 12 жил ингээд гудамжинд үгээ хэлэл яваад байдаг. Энэ оронд хүмүүс хэлж штепгүй. Энэ орон нэг намд ороод үзүүл одоо их хурлд гарах магадaltaй шүү дээ. Гэт над чилдэг. Хөөрч хүн дэгж хэлэхгүй юм Батбаатараа. Хөөрхдөө. Аль нэг намд нь одоо ардсан намд нь жийдэх юм уу? Ман намд нь гэдэг юм уу? Маханд нь жийдэх юм уу? Аль нэг намд ороод явах юм бол тэгээд тэгээд дугаахан шиг нэг нэг бөхс толоо гэдэг чинь тэгээд дугаахан шиг явж байвал бас нэг тий, тий. Нэг шитэр зүг гэдэг гоо ядаж нэг алан шалтай болно ш төрийн албан агч яагаад гэхгүй вэ? Одоогор намууд бол үнэхээр ард түмний ихтэй хүлээж чадахгүй. Төлөвсөн юм нам Монгол талх байна. Энийг нам гэхээс илүү тэгээ бүлэглэлийн эрх шигт нэгдсэн тийм бүлэг хүмүүс л гэж харж байна. Хизээш улс төрний төлөө энэ ард түмний төлөө дарифтаа ажил хийхгүй шүү дээ. 3 сая ард түмний дэжиж чадахгүй болох төрчин үйл ажиллагаа нь бэлхэн өөр өөрсдөд харуулж байгаа. Бид намыг муулаагүй. Намыг аль болох төр байхыг хүсэж байгаа. Тэгэхээр нам бод дотоод хяналтаа алдсан байна. Олигоор хоотод дийлхээ бийсэн байна. Нам ч одоо хуучин нам бол намын хян шалах байгууллага гэж байлаа шүү дээ. Тэр одоо маш их шүдрэ хянжсэн. Тэр байгуулсан байхгүй болсон. Одоо социализм үе тийм. Тийм, социализм үе.
Эндээс бол авахын зөндөө байгаа шүү дээ. Боо юм байсан л да, байсан, зөндөө юм байсан. Тэгэхээр үзэгчдээ манай өнөөдрийн нэвтрүүлэг өгтөө олон нийт иргэний хяналт төрийн бус байгууллагын гүйц захирал Батхулгын Батбаатар оролцож байна. Улс төр судлаач мөн одоо Монголын иргэний хөдөлгөөний талаар судлалын талаар Монгол дахь иргэний хөдөлгөөний өрнөлийн үйл явц хийгээд улс төрийн үйл явц хийсэн улс төрийн шинжилгээ гэдэг сэдвэр докторийн зэрэг одоо хамгаалахаар бэлдэж байгаа юм хүн оролцож байгаа юм байна гэдэг хэлээ. Би яагаад юм бэлдсэнгүй би хэрвархтаа хүмүүстэй орохтой материал бэлддэггүй л дээ. Иргэний хөдөлгөөнийхэн бол хариулах үхтээ айх юмгүй гэдэг болохоор би бас жоохон юм бэлдэж орохгүй болохгүй байсан юм аа. Дараагийн нэг асуулт байна. Дөнгөж сая одоо сонгуулийн хуулийн талаар манай энэ телевиз ярьж ирсэн энэ сүлжүүлийн телевизүүдээр яриад байна. Энэ сонгуулийн хууль ерөөсөө үндсэн хууль зөрчсөн сонгуулийн хууль байна. Энэ сонгуулийн хууль 16 онд мөрдөгдөх сонгуулийн хууль маань одоо зөвхөн төрийн эрх барьж байгаа энэ намд үйлчлэхээр тэр манан бүлэг лөө хэдэн мөнгөтэй хүмүүст үйлчлэхээр хууль байна гэдэг олон хүмүүс яриад байна. Энэ үнэн үү? Ер нь эрх баригчид өөрсөндөө зориулсан хууль хийсэр ирсэн. За. Орцсон орцлоос хойш ер нь 7 дахь удаагийн сонгуул болж байна. Энэ бүх хуулийг шинжилж судлаад үзэхэд тийм л хууль гэсэн. Нэг бол улаан өнгө сонгох, нөгөө бол цэнгэр өнгө сонгосон. Хоёр өнгөний тодорхойлтыг бидэнд хийсэн. Өшөө 3 дахь 4 дахь өнгө байхгүй. Цагаан өнгө гэдэг нь ард өнгө гэж төлөөлөл, ард өнгө цагаан өнгөөр төлөөлөл, ард өнгө төлөөлөл байдаггүй. Босод намын төлөөлөлүүд байдаггүй ийм хууль батлсан. Одоо орон нутгийн хууль одоо их хурлын сонгуулийн хуультай нэг хуультай болголоо л доо. Энэ хуулийн дээр ингээд шинжилгээ хийгээд үзэхэд бос намууд гарахаар тийм л хууль батлсан байна. Би дагчдаг бол эрс хавцсан тийм үйлдэл зүйл залт байгаа юм л да. А энийг юугаар илэрхийлэхөө тайлбарлахгүй өгтөр. Би дагч гишүүн бол их хурл дэвшүүл 801 хүний санал гарын үсэг цуглуулж ийж эрхээ олж авч байгаа. Би маш хэцүү. Тэгэхээр чинь энэ бол 5 хоногийн хугацаанд гэж байгаа. За 5 хоногийн хугацаанд тэр том хориг дээр бол том ч ойж ижих хориг дээр хүмүүс бол амжихгүй. Айгүй хэцүү. Тэгтээ хоо ардан бол дэмжин тосно гэж ойлгож байгаа. Төр төрөө нэвтрүүлгийн өмнө ярьж хахад энэ бол үндсэн хууль зөрчих юм гэж өөрөө хэлсэн. Үндсэн хууль зөрчиж байгаа. Ямар залт энэ яаж зөрчиж байгаа? 801 хүний гар үсэг цуглуулна гэдэг чинь юу зөрчих юм бэ? Үндсэн хуулийн заа шин юм байна л да. Хууль уншил да. Хүнийг үндэс угсаа, хэл, арьсны өнгө, нас, хүйс, нийгмийн гарал байдал, хөрөнгө чинэ, эрхэлсэн ажил, албан тушаал, шашин шүтлэг, үзэл бодол, боловсролоор нь ялгуурлан гадуурхаж үл болно гэж байгаа. Хүн бүр тэгш их этгээд хуулийн тэгш хэрэгтэй байна гэж байгаа. За. Би намд эсэхгүйхэн төлөө 801 хүний гар үсэг цуглах хэрэгтэй болж шít. Аа намд эсэхгүй бол 801 хүний гар үсэг цуглуулах шаардлагагүй. Жишээ нь одоо нам байгуулах гэж байгаа бол бас 801 хүний гар үсэг цуглуулж байна. Тэрнийг бол би зөвшөөрч байна. Бид нам байгуулахгүй. Одоо би иргэдэг төлөөж ярьж байгаа учраас би гэж хэлж чая. Энэ одоо би дааж нэр дэвшчихэж байгаа хүмүүс чинь одоо нам байгуулахгүй үгүй шít. Одоо их хурлд гарын хууль санаачлалын хууль батлын болохгүй хуулийг эсэргүүцээ гэсэн тийм л зорилготой гарч байгаа. Тэгэхээр энэ байдлаар бол намд эцэгүүхийн төлөө энэ хүмүүсийг нэг хэсэндээ ялж байгаа. Нэгдүгээр, хоёрдугаар тэр 801 хүн гар ус сурж байгаа 801 хүнийг бас тэр шууд сонгох эрхийг хаачиж шүү дээ. Яагаад? Энд чинь төлөвлөлөө шууд сонгоно гэж байгаа шүү дээ. За. Тэгэхээр заавал гар ус сурж тэр хүнийг дэмжиж сонгохгүй шүү дээ. Шууд сонголоор л шууд сонгох эрхтэй байгаа шүү дээ. Тэгээ тэрнийг бас дараагийн заалт нь бас мөрдөж мөшгөхийг хэрэглэн гэсэн байгаа шүү дээ. Үнцөө үлдэр байгаа. За тий. Тэгэхээр яагдгүй сонголын орноос одоо иргэн арслангийн төлөө бид ажиг иргэн арслангийн төлөө Батбаатар зурчих юм бол надаас сонголын ороо ирж асуух нь. Та энэ үнийг л гар ус зурсан уу гэж. А тэгвэл шалгалт. Тий, шалгалт. Тэр бол мөрдөж мөшгөх гэдэг заалтыг зөрчиж байгаа зүйл. Би миний хувьд тэгж үздэж байгаа. Би энэ талаар үнцөө үлийн цэцэд асуудал өгсөн боловч 2014 оны 10 дугаар сарын 22-нд өгсөн татгалзсан хариу гэсэн. Юу гэсэн хариу өгч яах юм? 14 оны 12 сар 12 сарын 10 дугаар сарын 22-нд. За. Ингэж байгаа угаасаа хямд шийдвэрлэх ажиллагаа үүсэх үндэслэхгүй гэж байгаа. Тэгээ энэ нь юугаар тайлбарлаж гэж байгаа нөхөдөр 25 Монгол Улсын үндсэн хуулийн 25 дугаар зүйлийн 1-р хэсгийн 1 заасны дагуу хууль тогтоогчийн онцгой бүрэн эрхэд хамарч байх тул үндсэн хуулийн зөрчлийн шинж агуулга гэж байгаа. За ойлголоо. Нэг зочин бий авчлаа. Анхны зочингоо авлаа. Таныг сонсож байна. Оо сайн байна уу? Та бүхэн дамжиж хүсье. Оо сайн байна уу? За таныг сонсож байна. Та асуултаа 2 минутын хугацаанд тавьж болно.
Овин Бакатар гэж хүнээс юм асуух юм аа. За. Та өөрөө одоо энэ сонгуульд өрсөлдөх сонирхол байна уу? Танд тийм ард түмнийхөө төлөө зоригтой дуу хоолой гаргах хүсэл зорилго байна уу? Одоо таныг бас дэмжиж явдгийн хувьд тэгж асуумаар байна. За. Оодын сонгуулийн хуулиар бол энэ төгтөйг нь сурцгаа гэж үздэггүй байх. Би иргэн хүн асууж байгаа учраас хариулах нь зүйтэй болох гэж байна. Сонгуул би дааш нэр дэвших тийм бодолтой байгаа. Манай хамт олон болон олон нийт иргэний яналт төрийн бас байгуулга бусад ард түмнээс надад хүсэлт ирсэн. Ингээд их хурлд дэвшээч гэсэн хүсэлт ирсэн байгаа. Аха. Тэгэд нэгэнт их хурлд гарвал мэдээж зорьсон зорилгынхаа төлөө зүтгэх нь ард түмний төлөө зүтгэх нь ойлгомжтой гэж хэлмээр. Аха. За бослоо таны асуулт. Амжилт хүсье танд. За баярлалаа. За баярлалаа. Гэхдээ та түрүү хэлээд тийм ингээд үндсэн хууль зөрчилдсөн юмыг үндсэн хуулийн цэцэд өгөхөд ингээд яна. Одоо дөнгөж сая үндсэн хуулийн цэцэс цааны дахиад нэг зорчин уцуулсан таах шүү. За таныг сонсч байна. За сайн мэдхэн орой минь төрөх. Аа орой минь төргийо. Орой минь төрөх. За иргэний хөдөлгөөнүүдийг 94, 95, 96 онд маш их төвлөрсөн. Тэр үтгэл Магна Батзанда хоёрт миний иш хүлэгэнд ай оруулаад тогоо өргөө дуулаад явах гэсэн. Тэгс нэг интернационал чөлөө юу ч хэлээ нэг гачин доод уулцсан зохиж явсан машин дээр суудсан. За тэрийг орхив. Тэгээд энэ Магна Батзандагийн хөдөлгөөн энэ хиний дараа Ганбаатарын хөдөлгөөнд чинь бас хоёр гисэн биенийхээ эсрэг далдуур чиглэсэн хэд байж таарах гээд байна уу? Ерөндгээ тухайн үед бол ламбрын эквайг жагсаал гарангууд эргүүлээд жагсаал гаргацгийн айхтар тактикийн нөхөр байсан шүү дээ. Тэ? Тэрийг бол санжил байна. Тэгээ ер нь энэ сонгуулийн 92 оны сонгуулийн хуулийн дээр бол ард түмэн төлөө нууцаар өгөөд шууд сонгоно гэж байгаа. Энэ чинь эцсийн бие даагчдын хэлтэс асуудал биш үү? Би тэгжил бодож байна. Намайг шууд сонгоно гэсэн намаар гачирсан хүний сонгоно гэж байхгүй шүү дээ хуулийн дээр чинь. Тэгээс сүүлийн ямар ч журмаар яаж яваад хин оруулсан тэр чинь бас нэг эцэгтэй л байгаа. Тэгээ одоо тэгээ бие даагчд руу ингээд дайраад ингээд одооний энэ тавьсан хуулийн дээр бие даагчдыг яг чухам яана хичээд байгаа юм. Би өөрөө бие даагч нарыг бас хөтөлхөө дэмждэг хүний нэг л дээ даан чарамсалтай Ганбаатар бутагаа ичлээ. Гавасэрэн бодорч лонгоро. Гадар Ганбаатар салаа явснаас хамгийн өөсчлээ. Хэрвээ энэ хിവэрэ хадгалж ийсэн бол энэ бие даагч нар нэгэн олноороо сая гарах боломж байлаа. Гэхдээ миний төвлөгөө ингээд хөөс арай болчихгүй байгаа. Ард хүм энийг бас нэлээ сайн дэмжих болов уу гэж би бодоод байгаа. За энэ тал дээр хариулт өгдөө. За баярлалаа. Энэ бие даагчдыг аль болохоор оруулахгүй хөл гэдгийг би сая тайлбарлалаа. 800 хүний гарын үсгийг 5 хоногийн дотор цуглуул сонгуулийн эргээ хорооноос гарсан маягтан дээр бичүүлж, овог нэр эргээ эсгийн дугаар уцтаа нь бичиж 5 хоногийн дотор 800 хүний гарын үсгийг цуглуулж сонгуулийн хоронд өгөх ёстой. Энэ бол цаг хугацааны хувьд бас боломжгүй хэцүү зүйл. 800 хүний чинь нэг л хотлоо зорчих юм бол тэгэл өнгөрөө. А энэ яг би төрөний сонголт дээр орон нутгад би дааж нэр төвчсөн. Тэгвэл тэндээс ингэдэм билээ. Аний хүнтэй хувилдаал таны энэ хүн чинь хайган дээр байдг юм билээ ш. Тэгэж хэлээд хасчихтай билээ. Энэ бол тийм тактик барьж байгаа асуудал. Тэр би даагчдыг бол энэ би даагчдыг бол Монгол улсын дайсан битээр мэдрэл муутаач гэдэг юм янз бүрийн байдлаар гүтгэдэг. Гэтэ би даагчд бол Монгол улсын дайсан биш шүү дээ. Монгол улсын нөгөө намынх нь бүлэглэлд ороог болохоор тэхээс өөр аргагүй л баг л та. За таныг сонсч байна. За ойрын дүргээ. Ойрын дүргээ. Та ташууд ярьж болно. Тийм ээ. Би бас сайн бил бичиж байгаа. Тэгээд уцаага татчих өөрийнхөө нэр. Яасан гэсэн чинь 800-ыг хоны гарын үсэг цуглуулж байгаа. Тэгээд 5 хоног амжихгүй юм шиг бодцоо байсан гэж болчихсон. Тэгээд яг л би зүгээр нэг юм одоо энэ талангууд ярьж байгаа нийгмийн болохоор би нэг шууд юм хэлмээр байна. Ер нь энэ одоо би даагч гэж бичижлээ хүмүүс тэгээд энэ фижээ хөссөн өмсөн хүн бол Монголыг хайрлана гэж байхгүй. Асан таны хэлээгүй шатаад сэтгүүлчин уучраас яг хуу өөр тийм дэгдэмэг байдаг байж магадгүй би тэгж бодчихъя. Чех хэсэн үнсүү бол Монголыг хайрлана гэж хэлж байхгүй. Энэ яагаад хэлж байгаа гэхээр энэ одоо энэ гинэг ойн хэлчихсэн юм аа. Адуу манд үтээгөө Монголын тухай ярина гэдэг сүү хэлчихсэн юм аа.
Наад зур жоох юм л хэлдэг байх. Үндэсний үүсэл эх орон жишлэг гэдэг чинь тэр үндэсний хавцыг өмснөөс хэлдэг байхгүй юу? Жоох юмас хүн харахад бол жоох юм шиг үзлээ. Энийс үндэснийхээ эх орны түүх соёлыг ард түмний харьж байгаа илэрэг болдог байхгүй юу? Үндэснийхээ үзэл санаанд үнэнч, ард түмнийхээ сэтгэл санаанд үнэнч ийм байгаагаа илэрхийлэх нь үндэсний хавц гэдэг чинь. Одоо ийм үндэсний сэтгэл санаатай хүмүүс одоо жахлан байх шигээр нэг ганц хүн байх шиг байна. Миний хувьд одоо ийм бод. Тэгээд тэр их хурл би нэг ганц тэр ашталлын тухай хэлчих. Оюутлаа өгсөн өгсөн гэж яриад байна. Тэр юу ч нөгөө гадаад яваад дугаан гэрээ үлээ. Тэр чинь оюутлаа яг нэг бороо гоолтын араас оруулчихж байгаа байхгүй юу? Яг бороо гоолтын араас орчих. 37 хоног бороо гоол дуусна. Нэг ч юм үлдэхгүй. Хоосон шороо хийсэн. Яг тэр тооцож үзээд ингээд юм гэрээ хийчихж байгаа байхгүй юу? Тэгээд нөгөө хамаа чи 90 хэдэн ашта Монголд нэг 5-6 хоногийн аштаа ингээд дуусах гэж байна. Энэ аштаа хүлээн уудыг бүр яаралтай өөрчлөх бол 30 болгоё өөрчлөх бол 34 хоногийг авч болно. Тэгээд ямар ч мэдрэмжгүй болсон авч хайгуул хийж болдог. Цаа 2 минут 10 секунд болчлоо. Та саяхан хүний ярьсан зүйлтэй холбоо юу гэж ярих вэ? Та пиджак өмссөн байна. Пиджак костюм гэж хэлдэг л да. Костюм гэдэг дотор бол пиджак нь брюк нь уу өмд цам хоёр нь орцсон байгаа байхгүй. Тэгэхээр хоёр давхар пиджактай юм шиг сонсогдоод байгаа. За одоо би их оронч гэж ашгарснаар их оронч болдгоо л да. Би Монгол үндэстэн гэдгээр ганц дээл юмсод бас тэрнийгээ илэрхийлдэг. Хамгийн гол илэрхийлэх юм нь бол тэр хүний үзэл бодол, үзэл бодолтой хэр тууштай байх гэдгээр л илэрхийлэгдэх байх гэж ойлгож байна. Шин дөрийн тэгэхээр манай одоо наадмаар дээлийн өмсөд гоёдаг шүү дээ. Хин өнгөл гоёдаг. Тэгээд тэд маань үнэхээр их оронч байж чадчихнаа гэвэл энэ үед би бас тэгж л буцаж хариулт хэлье да. Гэхдээ би өөртөө ч матадраа санал нэг байна. Зөвхөн дээлийн өмснөөр Монголын төлөө цохилох зүрхтэй болдгоо бах. Социализм үед нэг ярьдаг байсан. Хэлбэр нь агуулгаа тодорхойлно гэж. Тийм болохоор үсээ барууны маягаар бити юм урт ургуулаа гэж бидний 10 жил байхад одоо хайчилдаг байл л да. Гэхдээ асуудлын гол нь костюм өмсдөг юм эсвэл дээл өмснөөр биш байх л гэж би бодоод байл та. Тэр цаа зарчим гэдэг бол өөр бах. Хүний дотор байгаа зүйлийг бол ганцхан хувцсаар дүгнэх бол бас арай өрөөсгөл бах. Шаардлагатай үед бол би цаахан Монгол дээл өмсөд арай над Монгол гутал бахгүй. Цэргийн бакаши гутал өмсөд хороо өмс явж болно. Тэрүүгээрээ би өөрийгөө л би өөртөө Монголын төлөө сохлох зүрхтэй хүн гэж ингэж хэлэх нь ч одоо бас арай өрөөсгөл бол удаа тийм ээ тийм гэж бодох юм. Би бас тэгж бодож байна. Тэгэл өмсөрч болох байсан болох байсан. Тэгэл байгаа нь одоо. Сая гоо би өөрөө хүссэн та сайхан цэвэрхэн хувцаар ирээрэл гэсэн юм хүмүүс бол нэвтрүүлэг зорхтой ихэнх нь костюмтай ирэхтэй хүмүүс ирдэг. Дөнгөж сая үндсэн хуулийн цэц одоо нэг асуудлаар хоёр өөр шийд гаргалаа гэж яриад байгаа. Яг нь нарийн судлаад хуулийн хүмүүстэй ярих яг нэг асуудлаар биш байгаа. Яг тэр нь энэний уртлын нэг өнгөрсөн онд үндсэн хуулийн цэцийн татгалцсан шийдвэл юу байсан бэ гэхээр намын жагсаалтанд ороод гарч чадаагүй хүн бие даагад нэр юу тойрог авахыг одоо хориглоо гэсэн тэмх утгатай байсан гэж би ойлгосон. Та энэ талаар юу гэж бодож байна? Уран одоо сайн хэлээд байгаа шүү дээ. Одоо тэр тухайн үед жандсан байсан. Тэгээд очроод ер нь хэлэгч бас цэцд байсан. Тэгээд эдгээр яг л нэг л асуудлаар хоёр өөр төсөөр юм гаргачлаа гэж энэ талаар та юу гэж бодож байна? Анхны үндсүүд бол тийм байгаагүй шүү дээ. Профессионал систем сонголгосон байгаагүй. Гэвч нөгөө дордуулсан долоо өрсөлтөөр нэг явж байгаа. А тэгэхдээ ер нь хууль бол нэг бүлгийн ярих шиг юм уу? Хэсэг бүлэг олгох ч юм уу? Нэг хүнд үйлчлэлгүй. Тийм тэрнийг бол хууль гэж үзэх үндэсгүй. Олон нийт яаж үзэж байна? Тэрний төлөө хууль үйлчлэж байгаа хэвээр. Тэр би саяны бол үндсэн хуулийн өрсөлтөйг бол зүйтэй өрсөлт боллоо гэж үзэж байгаа. Ягаад гэвэл ард түмэн хүсэхгүй байна. Хинч хөлөө зөвшөөрөхгүй байх. Тэр хүмүүс автоматар дээрээс бууж ирдэг. Монгол бол яг баруун тийм хууль байдаг. Тэр бол үндэсний хэмжээний улс төрч гэд улс үндэстэнд хөлийн зөвшөөрөгдсөн тэр хүмүүсийг хамгаалахын тулд тийм хууль одоо хуулинд оруулж өгдөг. Гэхдээ жишээ нь одоо бол магадгүй сонгуулиас өмнө эдгээр дахиад хуулиндэ өөрчлөлт хийгээд жижиг 76 мажоритар системээр жижиг 76 тойрог хийчих магадгүй. Жижиг 76 тойрог гэдэг маань юу гэсэн үг вэ? Мөнгөтэй хүмүүс тэр жижиг тойрог дээр бол мөнгө цацхад бол амархан шүү дээ. Тэр тойргийн одоо цөөхөн сонгогчдод бол мөнгө хүн болгонд нь гэрлөө мөнгө явуулаад тараач боломжтой. А хэдийгээр ингээд хальт сонсоход намаас нэр дэвшгэ болж гээ наа. Би даажаа гэдэг нь гоё сонсогч байгаа боловч
Яг тийм нуугдаад байгаа юм биш үү? Жишээ нь инхоёр намбарын инхоёр ерөнхийлөгч өчигдөө нэг уржигдсан сэрвэжээр ярьж ирсэн. Энэ бол маш буруу. Үнэхээр тэгэж одоо зөвхөн намаас биш тойрог дээр үзнэ гэж байгаа бол Монгол улсын нэг том тойрог болох хэрэгтэй. Тэгэхээр Монгол улсын бүх сонгогчдод хэн нэгэн одоо баян хүн мөнгө тарааг бол маш хэцүү тийм боломжч байхгүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл Монгол улс маань нэг том тойрог шиг болоод сонгох нь зөвөө гэж ингэж хэлж ирсэн. Би бол энийг дотоод зүв болов уу гэж бодож байгаа юм. Энэ талаар бодотрыг юу гэж бодож байгаа? Улс төр судлаач нэр бол бас хэцүүлтэй. Яагаад? Тэр их мөнгө өгч гарах хэрэг нь тэр боломж нь хааж байгаа боловч тэр томцгсон тойрогдох чинь босд хүмүүс сурцгаа хийж чадахгүй шүү дээ. Ер нь өлтөр том. Томцгсон тойрог өөрөө таниулж чадахгүй үзэгдлээ илэрхийлэхэд хэцүү. А жижигсэн тойрог бол нэг талаа ашигтай, нөгөө талаа бас ортой. А олигарх хурд бол ашигтай байж магадгүй. Мөнгө жижигхэн газар цөөн мөнгө дараа шүү дээ. Төгнө. Тэгэхтэй бас бие даагч бас ашигтай байж магадгүй. Яагаад гэвэл бие даагч тийм том хэмжээний мөнгөгүй учраас жижигсэн багасгсан тойрог дээр сурцгаагаа хийх тийм боломж бас гарч иж ингэж нөгөө талаар харж байгаа. За дараагийн зочныг авчлаа танд 2 минут хугацаа байна. Байна уу? А таныг сонсч та жоохон чанга ирэхгүй юу? Их муу сонсогдоод байна. Танд та хоёр тавьчихсан яа. За баярлалаа. Баярлалаа. Сайн дэсний тухай дэс өвснөөр чинь Монгол орны гэдэг хэрэгсэн. Ийм нэг үндэсний өсөлт бахархаа зөвхөн гадаад илэрхийлэлээр харуулж гэсэн ийм ус учраас тэр сайн санагч сайн ураата гайхлаач дэс өмссөн гүнгөд Монгол хүмүүс шууд цаг. За тэгээд Ааж. За баярлалаа. Тантай бол бид хоёр санал нэгтэл байх гэж бодож байна. Зөвхөн мэдээ шаарлахтай үндэсний баяраар бид дээлгэмсэх сайхан харагдана. Цагаан сараар одоо костюмтай айлд очивол бас нэг сайхан харагдахгүй шүү дээ. Тэр бол ойлгомжтой. За дахиад нэг зочин яриад энэ өөрөө ярих уу би энийг авчих уу? За. За таныг сонсож байна. А байна уу? За одоо 1 минутын хугацаа өгье зочтой. Ягаад бол хугацаа дээр Тэгээс яг энэ Багтаатри гэдэг хүнийг ярьдаг байх мэдхийн байна. Бидний нацийн газрын асуудлаар эргэдэг маш их тийм том туслахтай үзүүлж байгаа юм хэлцэж байхгүй юу гэдэг. Тэгээд одоо би танаас өрнөг асуух та одоо өөрийн хуралч муу юу дэвших зоригтой юм уу? А би дэж дэвших зоригтой байгаа. Тэгээд А би дэж дэвших зоригтой байгаа. Аа тэгвэл үгүй л та ядарч байгуулна гэдэг хэлж байна. Бид нар баян зүрх дүүргийн өргөөр хөрөмийн аан гудамжны иргэн байна. Тэгээд танд баярлаж явдаг шүү. Ер нь энэ газрын газар одоо газраа ажиллах ёстой тухай байгаа иргэдэд маш их шударга дуу одоогоо өргөж төр адныхтай тэмцэж явсан чинь би маш сайн мэдчихэв. Тийм учраас танд амжилт хүсье. Баярлалаа. Ялаарай. Гэнэт Батбатраа өөртөө ч н холбоо өрий одоо юу гэдэг нь олон нийт иргэний хяналт гэдэг чи одоо бас олон нийт бол юмыг хянаж явах ёстой. Төрөл болохгүй байгаа тэр юмыг нам нь айгаад элдв намууд айгаад дуурахгүй байна. Мөнгө гэсэн одоо нөхдүүд бол бүр дуурахгүй байж байгаа төрчин гэж. Юм өдэгөө шударга иргэд юунаас ч яахгүй. Тэгэхээр иргэд хамтраад тэмцэх ёстой. Өөртөө ч холбоо өрийг үл одоо яаж хаанаас яаж холбоо өрөх вэ? А манай офис одоо энэ төмөр замын нэг байрны подвалд байрлаж исэн. За подвалд. Тэгээ одоо тэр бодол маань бас одоо барилцлахгүй нэ гэдэг юм шаардлагатай байсан. Одоо бид офис сайж байгаа. За. Тэг болж үл хямдхан үнэтэй олон нийтийн хөлд ойрхон тийм байвал нэг сайн байгаа. А одоо миний хувийн хуцаар албагдаж болно. Хуцаа зарлаж болох уу? Болно болно. 99 29 74 66 гэсэн хуцаа байгаа. 99 29 74 66 гэсэн хуцаа. Энэ хуцаар холбоо яриа чинь одоо манай 2020-нд ингээд энэ олон нийт иргэний хэл төрийн бас байгууллагын нөхдүүд ирж одоо бид нарт туслаачаа дэмжээч хавлын зөвлөгөө өгөөч гэвэл болох юм байна. Болно тийм. За. За дараагийн нэг зочныг авчи. За таныг сонсч байна. Алло. Аа сайн байна. Таныг сонсч байна. Аа сайн байна. За та жоохон чанга ярихгүй юу? Аа сайн байна уу? Аа сайн байна уу? Таны дэмжиж байна. За байл. Тэгээд өөр аль тохиолдолд эдгэв тэр 801 хүн гэж байна тийм үү тэрнээс дээш. Тэгэхээр нэг хүн одоо дэмжээгүй. Тэгээд ингэж ямар нэгэн байдлаар өнөө хутлаа байдлаар энэ юм уу тийм үү тэр нэр дэвшүүлэх хэрэгтэй одоо тасалж хүн шиг болох юм уу яах юм бэ гэдэг би тодорхойлж байна. За
сонгуулийн тухай бас хамаагүй юм ярьж болохгүй. Тэгвэл эхлэгч одоо энэ хөр аягууд сурцлага хийж байгаа. За нөгөө асуудал дээр. За би өөрөө Баян зүрх төргийн 21-р хороонд амьдардаг, гэр оролт амьдардаг хүн. За одоо эрх хөрөгч баячуудын элдгээр өхөрдөд байгаа мó, шоколад байгаа мó, жи оролтын гэдэг нь тэр жи оролт амьдардаг юм байна. Би тэндээс эрх хөрөлт нэр төвчнэ. Гэхдээ тэр 801 хүний тухай асуулаад нэг хүн. Гэтэ зүгээр миний одоо туршлагаас үзэхэд бол заавал 801 хүний гар ус болох шаардлагагүй. Тэрнээс илүү байх хэрэгтэй. Тэнд дотч магадгүй 20-30 хүн хутлаа зурцсан байхыг 801 хүний гар усхийг яг өөрөө 5 хоногт ингээд яваад цуглуулна гэдэг бол ерөөс бүтшгүй юм байлээ. Тийм болохоор одоо маш сайн ихтгэлтэй хүндэл нөгөө хууцсуудын нөгөө явуулна шүү дээ. Тэгээ зарим нэгэн залхуурдаг юм уу бас нэг таних танихгүй хүнд өгөнгөт огт хутлаа хүний нэр бичдэг юм гардаг юм. Аа тэгэхээр шинэ 800 намайг дарханд үдчих яхад би одоо 1200-аад хүний цуглуулхад лав нэг 10-аад хүний нэрс бол бүр огт хутлаа юм бичсэн байсан. Тэгээд одоо би хинээс нэрсэн цаасыг мэдэхгүй шүү дээ. Дэмжигчдээ би ингээл өгөөл хуудсуудаа өгөөл явуулна. Зарим нэг нь өөртөө үнэхээр сэтгэлээрээ одоо 100 хүн гэдэг нь 200 хүний гар усыг цуглуулад ирчээдэг. Зарим нэг нь залхуураад нэг өөр нэг хүн дөхөд нөгөөдх нь хутлаа юм бичдэг чинь тийм болдог болохоор ерөөсөө яг 801 гэхгүй тэрнээс дээш цуглуулах нь зүг байх шүү. Тийм ээ. За. За дараагийн хүнийг авъя. А таныг сонсож байна. Байна уу? Байна уу? Таныг сонсож байна. Таныг сонсож байна. Та утсаараа шууд ярихгүй юу? Зурх. Танхо юу? Танхотын тухай юу ярьж байна? Танхогч. Та жоохон чанга ярихгүй айгүй муу сонсогдчихэд. Энэ танхогч үүдээ тийм танхох одоо ер нь болон гэж байгаа мó. Танхогч ер нь хийх тийм болон ер нь байхгүй л санагдаад. За. Гэвч уул нь одоо хуйланд үндсэн хуйлын заасан эрхийнхаа дагуу 6 сарын 29-ний өдөр та иргэний үнэлгээ авчиад сонгуулиа өгөх бүрэн эрхтэй шүү дээ. Тэрийг одоо хин нэгэн хүн танд заа та тэрийг сонгоно, манай намыг сонгох гэдэг юм уу, тэрийг битгий сонгох гэж хэлэх эрх байхгүй. Та юунд нэргэлзээд байна? Хар машин дэргэлзээд байгаа мó, өөр зүйл дэргэлзээд байна уу? Юу юм тэгээд за жишээ л яг та таны хөтлөгч ахлан гэж гараад байна да. Тэгэхээр ахлах сонгоно. Энэ бастаатрын сонгохгүй гэх одоо юу сонгогч бидэнд тийм сонголт бол алга биз дээ. Тэгээд намуутаас нэг хэсэг нөгөө утаа гаргаад ирнэ. Тэгээд аль нэг юм дээр сонгох юм биш үү? За минут 20 19 секунд байна. Энд дээр хариулах юм. За энэ хүний хэлж байгаа юм. Бусад төлөвлөлт байхгүй. Бид түрүү хэлсэн улаан цэнгэр өнгөөр тодорхойлох нь бол улаан цэнгэр хоёр өнгийг л сонгох тийм л хуйлууд үүсгэлээд байгаа. Аад 3 дахь өнгийг сонгох тийм сонголт алах байх штэ. Гэхдээ сонголын хувьд нэг ийм залт байгаа даа. Аль нэг намыг дугуйлахгүй бол тэр сандын хувьд хүчнэгүү болно гэсэн нэг залт байгаа даа. Тийм. Тэр чинь хүчээр толгож штэ. Хүний эрхчлөлийн талдж штэ. Намыг дугуйлахгүй хүсэхгүй гэж болж штэ хүн. Тэр сонголын хувьд тийм байгаа штэ. Аль нэг намыг дугуйлаагүй тохиолдолд тэр хүний өгсөн сандын хувьд хүчнэгүү болно гэж байгаа. Тэр үнэхээр Гэхдээ тэрийг одоо би хууль сайн мэдэхгүй нэг гайхаад байгаа байхгүй. Яагаад ийм ачин хийж байна? Арт түмнээ басамжилж гэнэ үү? Энэ бол одоо санаатай л хийж байгаа бохоо. Санамсаргүй юм болчих. Санаатай хийж байгаа дэр бол ердөөсөө намаас өөр хүн сонгохдох тийм боломжийг хааж хязгаарлаж штэ. Хар машинд хэр итгэж гэнэ өөр. Хүмүүс янз бүрээр сонин хэвлэлээр бичдэг. За энэ бол зүгээр интернетээр хайгаад үзэхэд бол энэ бол одоо барууны олон оронд ловер хийж болно гэдэг нь батлагдаад сонголаас ерөөсөөр бүр болиулцсан зүйлийг Монголд оруулаад ирсэн 35 дөрвөн дөрвөөр одоо буушиг унгасан машин гэж ярьдсан байлээ. Америкт тэгтээ юм байгаа. Сонголыг өгсөн биш тоосны ялда юм а гэж. За. Сталин хэлсэн байгаа. Тэгэхээр тоолгон дээр маш их анхаарах хэрэгтэй. Ардсан ардын намын үед бол гараар тоолоод та нар лавэрдаад байна гэж хэлээд энэ хар машин нарч тоолохоор болсон шүү дээ. Хэрвээ тэр тухайн ардын нам одоо Монгол ардын нам лавэрдчихсэн бол одоо энэ ардсан нам хар машинаар сонголыг лавэрдчихсэн бол энэ хоёр энэ бол үндсэн хуулийг зөрчсөн байгаа. Засгийн эрхийг хууль усаар авахыг хориглоно гэсэн байгаа. Энэ утгаараа бол энэ хоёр намууд энэ заалтан дээр бүгд төр татан богдох хэвээр. Хоёр нам. За дараагийн зочныг авчээ. За таныг сонсож байна. Байна уу? Таныг сонсож байна. Сонгуулиуд хутлаа ихтэй тахаа багтаа явагдчих. Айд гонцтой штэ. А тэгээд энэ иргэдийн хөдөлгөөнүүд жижиг нам уу, том нам уу, ий даач. Тэ бүгд хутлаа. Тахаа хэвээр явагдах үү? Хөөх
тэнгүүд өдрөл хүнд компьютер гэж захистан хийм байгаа юм. Механистыг байх болчихсон шүү дээ. Түүгэн тийм биз дээ. Хоцаа бүгд хоцаа. Тэгээд одоо юу үнэн байх вэ? Авто ард мөнгө ингэлээ цөхрсөн байна. Ингэлээ цөхрөж алдарсан байна гэдэг нь энэ үнийн ярианаас ойлгож байна. Уу одоо гэтээ хүнд чинь нэг ихтэл найдвар хамгийн сүулт мөхдөг гэдэг үг гэдэг. Хүний ихтэл найдвар бид юунд итгэхгүй тэгвэл монголчууд. Намд итгэхгүй юм бол би даагчдын сайн үнийн хэлдгээр итгэхгүй юм бол хинд итгэх юм бэ ч тийм. Энэ бол санаа хариу асуултаа итгэхтгэл байгаль авах гэж бодож байна л да энэ. За хар машинд итгэхгүй гэж хэлж байна. Гэхдээ тэгвэл одоо жишээ нь энэ жилийн сонгуулийн хуулиар жишээ нь тойргуудын одоо талт нь бол хяналтын тоолго явуулна гэсэн. Яагаад бүгдд нь явуулж болсонгүй вэ? Зөвхөн миний бодлоор бол нэг сонгуулийн нэг эсхийн хороо бол нэг дээдлэл нэг 2000 хүн тэл байдаг шүү дээ. 2000 хүний сандыг тоолоход 10 хүн суугаад 30 минут дотор тоолчихно. Тэр 10 хүнд нь бүх нам болгоноос нь байг, би даагчтаас байг, иргэдийн төлөөлөл, нам бус иргэдийн төлөөлөгчдөөс байгаад яг камерын дор тэр сандлын хуудсыг тоолоход тийм бүдлийн гарах гэж би ерөөсө бодохгүй байхад өө гараар тоолно гэдэг бол бүдлийн их гардаг учраас машинаар тоолно гэж хэлж байгаа. Гэхдээ тэгвэл хоёулын гар нь тоолж яагаад бол. Эхлээд машинаар тоолчих. Тэгээд дараа нь тэрээр гараараа хянчих. Энд дээр би нэг юм санаа гаргаж ирсэн юм л даасаа. Нилээ хэдэн жил өмнө ярьж ирсэн. Катскоп гэдэг нь сургалтын байгууллагууд ашигладаг нэг багж байдаг. За. Ийм шилэн тавцантай. Шилэн тавцан дээр одоо энэ сонголтын хөтөлбөрөөр тавьхад тэр дэлгэцэн дээр томор гардаг. За. Тийм катскопоор тоглол яасан байх гэсэн зандыг олон удаа хийсэн энэ эрхвэрчт огт таагүй. Сонсоогүй мүлээ өрхэн. Чихэн сонсдгүй юм шиг. Тэгээд тэр чинь ихээр нэг лоур их боломж нь хаагдчихж байгаа болохоор л тийм байх гэж бодоод. Тийм бас татгалзсан. Олон хүмүүс тэгж хэлээд байгаа. Гэхдээ түрүүн бид ярьж байхад энгийн юм ярьсан. За, иргэний хөдөлгөөнүүд 2004 оны сүүл 5 оны ихээр ихлээд одоо годомжинд тэмцээд эхэлсэн. Өнөөдөр их хурлд бидэнтэй яг мөр зэрэгцээд явж исэн тэрийг ахаа гэж дуудж исэн Бацандан, Уянга, Ганбаатар гишүүн болсон. Нэг хэсэг хүмүүс ингэж ярьж байна. Тэгээ болохоор бүгдийг мартдаг юм аа. Нэг хэсэг нь үгүй ээ. Тэр чинь ажил ихтэй болохоор тихгүй байна гэдэг. Гэхдээ бид ингээд тэмцэж явахдаа бүгд ярьжсэн шүү дээ. Бид аль нэг намын төлөө биш дуурайгүй. Монгол орныхоо иргэдийн төлөөл дуурч ийн гэдэг. Дуурайд л явсан 12 жил хоёлоо удамжиндаа л үйж ийн. Тэдрийн зам зүг байсан юм уу? Бидрийн зам зүүн юм уу? Бид одоо хинч бишээрээ ингээд ажилчгүй албан ёсоор цалинчгүй өндөр алтан тушаал хашаагүй л өнгөрч юм. За энэ дээр ингэж бодож байна л да бие. А тэр хүмүүс бол их хурлд гараад яхан зөвөө. Яагаад зөв гэж байгааг бол эрх мэдлгүйгээр шотрогоос их тогтоож болтгоо. Тэр чутгаараа бас би дэвшиж байгаа. Эрх мэдлэлтэй үжиж шотрогоос их тогтоно. Яагаад гэвэл хууль тогтоох эрх мэдлэл гэдэг чинь энэ бүх боломжгүй юмыг хаахын тулд тэнд гарсан байх хэвээр. Хамгийн гол нь бол тэд бол эргээд уулзах хэрэгтэй. Хамт тэмцэжсэн нөхдөд оролцох хэрэгтэй, байнга холбоотой байж хэрэгтэй шүү дээ. Одоо ийм хуулийн хилцүүлэг болох гэж байна. Энэ хуулийн дээр одоо Арслааха, Батаадраха таны санал юу байна? Та энэ дээр саналаа хэлээч. Тийм үйл явдал өдөөсө болсонгүй. Уу ер нь уцтаад уцааж авах хэлсэн шүү дээ. Ерөөсөө. Уцаад тэгвэл тий хэн Бацаандын гишүүн бол авдсан бэлээ. Тий Уянгаа гишүүн бол аван гэдэг амжихгүй ажиллах хариулт өгдөг. Ганбатар гишүүн бол Уян бол авнаа. Уян бол мессеж өчгөөч хариу ирүүлнэ. Бацандан Ганбатар хоёр бол мессеж өчгөөч хариу ирэхгүй. Яг манай дээр хамт тэмцээж явсан манай нэг цагаа залуу маань хэл сэргээр нэг жил шоронд явсан тийм ээ. Скватрийн талбай дээр одоо нэг цагтаа гүшгэлээд цагтаа байсан нөхрийг гүшгэлээд хөлийг ногуулсан гэдэг хэрэгээр явчихж байгаа байхгүй юу? 10 удаа шуухрал болоод нөгөө хөл ногуулсан нөхөр хугшлуулсан гэдэг байгаа нөхөр нь энэ хүн биш ээ надаас том ихтэй хүн байсан гэдэг байгаа. Тэр цагаан маань бол жижиг гэж надаас жоох. А нөгөө нөхөр нь нарчиг нөхөр. Тэгэхээр надаас том ихтэйгээр бараг 1.80 м илүү болчихсон. Тийм нөхөр намайг гүшгэсэн их том ихтэйгээд нөгөө хогрогч гэдэг байгаа хүн хэлээд байхад 11 дэх удаагийн шуухралаар манай цагаад нэг жилийн ял өгчихөж байгаа юм. Тэнгут нь би нэг арчаанд л хэллээ. Магнаро магнашин дэхэд бас нэлээд том ямар дарга болсон байлаа. Тэгээд нөгөө шөөтлийн дарга болсон. Ганбаатар л Уянгаруу, Баян Сэлэнгэрүү ингээ бүгднийг залгасан. Авдггүй ажилтай. Мессеж бичлээ. Туслаараа манай хүний ингээд болохгүй гэсэн чинь нэг
Аян зэлэнгийн за яхад дараа яг одоохондоо завгүй байна гэд. Уян болохоор би ээжтэйгээ хамт лагер дээр байна хөөхтгээ. Тэгээд отороод иргэд ярья гэсэн. Тэр мессеж нь одоо хүртэл байгаа. Тэр яг одоо би энэ дээр шууд ингэж хариулах юм байна. Магна болохоор юу гэсэн гэхээр би завгүй байна эргээ залгая гэсэн арай өгсөн. Цогоо бол цогоо бол цогоо би мэдэн бид нар хамт юм чинь. Цогоо бол Ганбаатар Бацанд хоёр бол хариу шиг зүгээр тэмцэх хэчлэн баггүй юу. Тэгээд нийгмийн асуудлыг хөндөхгүй. Шин одоо сая болгоныг баримтлахад их хурлын хүчлэл бүгд очилаа шүү дээ нэг. Тэд яг нь бол нийгэм хаан анхаарал төвлөрч ин тэрэн дээр очиж шоуддаг тийм л хэлбэрлэгөө шилжиж байна л да ер нь бол. Уу цогоос тэг шоуддаг юм биш л да өөр хий сэтгэл зүйн цогоо хэлж байгаа юм биш. Цогоо бол тийм хэмжээний анхаарал татах юм шиг байхгүй шин. Зоргийн ихэнх болгоныг баримтлсан гот чинь нийгэм бүгд анхаарна шүү. Тэр утгаар нь энийг одоо гişүүч одоо сонгогчтой оноохын тулд гэдэг юм уу цаа цанаанууд ямар байдیں۔ Тийм л байдлаар очиод ингээд камерын өмнө л ярьдаг тийм л болоод байна. Аа үзэгчдээ тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэгт орж байгаа зочны би дахиад танилцуулчихъя. Тэгэхээр манай нэвтрүүлэг өдөр бүр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд Дархан Эрдэнэт хөвсгөлд шууд гарна. Манай өдөр болгон 1 цагийн турш шууд явж байгаа. Шууд утсаар холбоо яриа зочноос асуулт асууж болмоо. Univision, Sky Media, MNBC сувгуудаар шууд гарна. Энэ нэвтрүүлэг орой 10 цаг 11 янз бүр байдгаа нэвтрүүлгээ шалтгаалаад давтж байгаа. Маргааш өглөө давтан. Тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэгт олон нийт иргэний хяналт төрийн бус байгууллагын гүйцэтгэх захирал Батулгын Батбаатар оролцож байна. Бид бас олон жил хамт гудамжинд тэмцэж явсан болохоор бид анханасаа яриад хоёлоо та гэж ярих уу яах уу гэсэн хоёлоо чигээрээ ярьцгийг гэсэн болохоор би бас чи гэж дуурайд байгаа шүү гэдгийг хэлэх нь зөв бах. Нэвтрүүлэг дуусахад 12 минутын хугацаа байна. За нэг зочин авчи. За тань 1 минут хугацаа байна. Байна уу? Аа байна дээ. Сайн байна. Аа сайн байна. Та жоохон чанга ярихгүй сайн сонсогдохгүй байна. Байна уу? Байна дээ. Таныг сонсож байна. Та жоохон чанга ярихгүй юу? Асуултаа тавьж болно. Аа. Аа энэ Батбаатар орчим ханаг юм болоо энэ. Баянгол зүргийн 3 дугаар хааны 63 дугаар байранд байдгүй энийг үү? Офис гэнэ үү? Баггүй. Тэнд офис байхгүй тэ. Өөр асуулт байхгүй танд? Уцаар ярьчих болно дөрөв үйсэн. Аа, дүүгти өө хүнийг амдэрсэн байна. За, та дүүл байна уу? Сонсчээ, сонсчээ. Аа, та дүүл баянгол зүргийн аль төрөлд нэр дэвшчихэж байгаа юм болоо? Тойрог одоо хуваарлагдаг байгаа. Уян зүрх төргөөс төвшин. За баярлалаа 1 минут болчлоо да. Дараагийн асуулт. Та хар хайрцгийг итгэхгүй байна гээ. Энэ нийгмийг арчил бишээ. Энэ бол дүр иргэсэн арчил гэж хэллээ. Уу ер нь арчил гэдэг юм энэ дэлхий дээр байдаг юм уу? Арчилсан нэг юм гэж одоо яриад байгаа. Яг арчилсан нэг юм одоо яг тэр гээд хэлчих гол байна уу? Шинэ үлдэж асуултыг асуултаар хариулт. Миний хувьд арчил гэдэг юм байхгүй. Энэ бол зүгээр л Америкт, Америкийн нэгдсэн улс анх байгуулагдж байхад тэнд Европоос очсон 9 шидийн орны 9 шидийн хилтэй өчнөө олон төрлийн хилтэй хүмүүс байсан. Бүгд янз бүрийн шашин шүтдэг, тийм ээ. Тэр улсуудыг л одоо нөгөө Умардын өмнөдийн дайн болсны дараа Америкийн нэгдсэн улс гэдэг нэгдсэн улс байгуулаад 1776 онд одоо бий болгосны дараа яаж энэ улсуудыг одоо нэгдсэн маягаар ингэж атгах уу тийм ээ зэвсгийн хүчээр бас болохгүй хэцүү юм байх юм бол арчил гэдэг юмыг л ер нь нэг гаргаж ирэх гэсэн онд ирсэн байгаа мөнгөтэй болсон. Одоо надаас асууж байна. За тэгэхээр өөрөөр хэлбэл за ерөөсөө олонхын саналаар бүгч хийдэг. Энийг бол арчил гинэ. За олонхын санал гэхээр яах вэ? 100 хүн байвал хэнийг одоо битүүрийн хэнийг одоо манай муж улсын дараагаар сонгох вэ гэдэг юм. Манай хотын дараагаар 100 хүнтэй хот байлаа. 100 хүн саналаа өгөх нь шүү дээ хоёрт. Би яд хүн. Өөрөө тэр хотын хамгийн баян хүн. Тэгээд хоёр хоёлоо өрсөлдөх юм байна л да. Тэгэхээр 100 хүн санал өгөх ойлгомжтой л. Тэ мэ? Өөрөө баян хүн юм чинь нөгөө 100 хүнийхээ эрдэнэ мөнгө тараагаад одоо юу гэдэг юм? Морь мал гэдэг юм уу? Будаа тариа өгч шүү дээ. Тэгэхээр өөрөө ч нэлээд санал өгнө ойлгомжтой. Өө би арчсан сонгуулиар ялсан л гэж хэлнэ. Үндэндээ бол өөрөө нөгөө баян нөхөр чинь бүр одоо хүн чанараараа муу одоо навшийн нөхөр байж болно. Энийг л арчил гэж хэлээд байгаа юм. Тэгэхээр бодит байдал дээр юу гэдгийг одоо хүмүүстэй ярихад их сонь сонь юм ярьдаг л да.
дээд мэрэгжилттэй хүн шин олон санал өгөх ёстой шүү гэдэг юм уу. Нас нь одоо ягаад одоо амьдрал үтсэн 60 талтай хүний өгөх саналын тоо хөдөөний нэг малчнаас бага байх ёстой гэдэг юм. Тийм ярьдаг сони хүмүүс байдаг би уулзчихсан. Би тэгж араа бодохгүй. Зүгээр энэ арчил гэдэгт одоо жоохон сүжиг муутай болчиход байл. Бид чи 90 он бүгдээр л адилхан энийг дэмжиж явах үнээр сайхан нийгэм болох юм байна гэсэн. Тэгэхээр таа бол энэ арчил гэдэгт үл итгэхгүй байна гэж үзэж болох уу? Одоо харуулчих нийгэм одоо цаг хугацаа бүтэнд харуулдаг гэж байна. Одоо эрэгтэй уулзчихд ер нь бол арчил гэдэг чи одлоо зүйл юм байна гэдгийг хэлж байгаа. Өнөөх хэсгэл хагартлаа байжчлаа. Одоо нөгөө тэр 90 он жагсчээсэн лоозон бариад жагсчээсэн нөхдүүдэд өнөөдөр яг тэр лоозонгийн бариад жагсаж болохоор болчиход шүү дээ. Тусгай хангамжийг Боливиаа эдэргээл зогсчээсэн шүү дээ. Тэр 90 оны хүмүүс одоо өөрсдөө бодох хэрэгтэй буцаад. Бид юу гэж амлаж ийсэн? Одоо бид өөрсдөө ямар байна? Ардам ямар байна гэдгийг бодох хэрэгтэй шүү дээ. Баян насны ялгаа дэндүү боллоо. Монгол хизээч тийм олон баячд байгаа. Сая одоо офшор дансыг зарлана гэж байна. Офшор данс нь Монголын 50 хэдэн хүн 47 хүн байна гэж гарсан байлээ. Тэгэхээр одоо ямар хэмжээний арчлт байна гэдэг нь арчлт бодтой юу бодгүй юу гэдэг нь хүн дээр харуулчихсан. Гэхдээ дөрөв нэг өөр чийлснэ дүр эсгсэн арчлт Монголд байгаа л болоо гэж би бодож байна л да. Шинэ Сэтэнбалыг муу хэлэл одоо 44 жил төрийн эрх барьсан нэг муу хэлж байгаа л тэгээд багх болгосон шүү дээ. Тэгэд Филатовгийн нэг яриаг уншчихсан юм аа. Та нар Сэтэнбалыг одоо муу хэлэл ингээд явсан. Тэгэд хөөхи тэр маань бичээсэн үзгээ бараг тушаагаад тэн одоо сайхан үнтэй үзэг байсан юм одоо нэг гадны дурсгалтаа зарим нь алтаар юм үзгээ өөрөлт тушаагаад улс нөгөө тэр бичсэн хэдэн номоод сонгоцлоод Орос руу явсан да. Өнөөдрийн энэ төр барьж байгаа нөхдүүд бол аль нэг нам гэж ерөөсөө хамаарахгүй хасаар өтер нүдэн дээр хартлаа баяжлаа. Одоо энэ 26 жилд бараг нэг удаа лангу ажиллаулж үзээгүй, нэг удаа гахай зөөж юм уу машин зөөж үзээгүй нөхдүүд, компани байгуулж үзээгүй нөхдүүд л тэр мөнтөн болчиход байна шүү дээ. Энэ дөр бол ухамсар гэж нэг агуу том юм ярихгүй болохгүй нь л дээ. Ухамсар боловсралтыг бол яриагүй. Боловсралтай байж бол боловсралгүй байж болно. Тэгэхээр ер нь мэдээж зохимж нь боловсралтай байхгүй болохгүй л дээ. Ямар ч боловсралгүй төр өлдсөн гэж бас хэцүү. Ухамсарын асуудал байна шүү дээ. Ухамсар гэдэг чи одоо маш том үнэлт зүйл ба шүү. Бид харамсалтай ухамсарын тухай өдөөсөө ярьдггүй дандаа боловсролын тухай ярьдаг. Одоо ард өнхрлийн тэргүүлэгчдийн дараа байсан Жамсрагийн самбуу гэж хүн зүйл холбоод авсад элчин сайдар явахдаа хоёр чамдаантай л явсан гэж байна. Буцаж ирэхдээ хоёр чамдаантай гад ирсэн гэж байна. Тийм хэмжээний үндэсний удирдагч, үндэсний ухамсартай тийм хүмүүсээр төр байрлах цаг үе ирчээд байна. Чатна гэд та итгэж байна уу? Итгэл амьдрал бол итгэлээр тогтдог. Тэгээд итгэлийг дагаж зүтгэл байдаг. Энэ дээр бас нэг зүйл хэлэхэд бидний одоо энэ арчсан замаар яваад байгаа иргэний нэгэн байгууллагатайгаа гэж асуудал танд бодлоо байна гэдэг нь юугаар нотлох гэж байгааг би хоёр жишээлээ. Шинэ одоо иргэдийн төлөөлөгчдөд хурл гэж байдаг тийм аймаг орон нутгийн одоо нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөд хурлыг би судалгаа авсан талаас судлаач юм уу? Нэгч нам бас гишүүн байдаггүй. За Улаанбаатар хотын 45 төлөөлөгч дотор нэгч 50 хэдэн төлөөлөгч дотор нэгч нам босон байхгүй. Дандаа намын тэгвэл яг тэр нэг иргэдийн төлөөлөгчтэй хурл гэж нэрлэж байгаа. Намуудын бүгнэр, намуудын төлөөлөгчтэй хурл гэж нэрлэж болж шүү дээ. Тэгсэн мөртлөө иргэдийн төлөөлөгчд иргэдийн нэрийг өрж тэнд мөнгө хувааж авдаг. Тэр төсвийг хувааж авдаг. Тийм л үйл ажиллагаа явагдаж байна. Ер нь энэ улс тэр их дулаараад байгаа хүмүүст бол би эргэлздэг. Яг тэгвэл тэд эх орны төлөө зүтгэх, ард түмний төлөө зүтгэхээс илүү энэ төсөв хитэн дөрөөс яаж нэг хитэн дөрөөр хомсолчих вэ? Энэ гадаадын зөвл тосомж яаж яаж чад нэг хармаар руу оруулахгүй гэсэн сэтгэлээр зүтгээд яануул гэсэн өнг ажиглагдаад байдаг. Гэхдээ тэдний чинь хянаж явах хэрэгтэй цагдаагийн одоо эдийн засгийн гинтэрхтэй тэмцэх газар. Цагдаа ууйл өчнөө байгуулаг бүгд намуутын гарт, ойлгоургуудын гарт, цөөхийн гарт байна шүү дээ. Шинэ одоо үндсэн хуулийн цэцгэд, үндсэн хуулийн цэцэд иргэний төлөөлөл байхгүй шүү дээ. Иргэний нэгэн байгуулж байгаа тэнд иргэний төлөөлөл байх хэрэгтэй. Одоо бүр хэрэг нөгөө гончиг дорж орно гэдэг байгаа шүү дээ. Тэгээд энэ одоо сонгуулийн ерөнхий оронд иргэний төлөөлөл байна уу? Иргэдийн төлөөлөл байна уу? Багхгүй. Ийм л байгаа шүү. Тэгэхээр энэ ойлгомжтой. Хэнд үйлчлж байгаа нэг юм бэ? Хиний төлөө зүтгэхэд байгаа, юуны төлөө зүтгэхэд байгаа гэдэг нь ард түмэнд ойлгомжтой. Одоо ард нь сэрдсэн шүү дээ. Энэ бүгдийг ойлгодог болчлаа ард түмэн. Батбаатар өөрөө улс төр судлаач. Одоо яг иргэний хөдөлгөөний Монгол дахь иргэний хөдөлгөөний үйл явцын талаар доктрин зэрэг одоо ингээ горилаад хийж байгаа хүн. Бас нэг улс төртэй холбоотой зүйл асууя л да. Сүүлийн үед ардсан намын дотор нэлээд том дажин болж байна. Хоорондоо үдлцэж ягаад алтууйгаа унахсан, алтууйгийн хөргөн хөд дэнзэн явсан, дэнзэнд нь гэдэг үг гарсан. Ганс өх явсан, тийм ээ. Ба дэнзэн ирэх одоо яалаа шийдлүү шүдэг үйл өнчтэй. Шийдлүүдэг үү? Шийдлүүдэг байгаа.
ганц хөл шорон явсан. Одоо Батулгын асуудал яригдаад эхэлж байна. Батулгын гэсэн тэгсэн одоо төмөр замаас идсэн уус ингээд. А нөгөө талаас бол тийм баггүй аа бид бол нэг төрөгч хидээгүү гэд та энэ талаар юу нэг одоо яасан юу гэж бодож устрын хөв батхад юм. Шалгах хэрэгтэй бүгдийн. Шижгэлж ирэв шалгах хэрэгтэй. А шалгалж байгаа бол үүдэг очил байцалт хэрэгтэй. Гэвч гагцгүй энийг хуулийн дагуу хүний эрхийг зөрчихгүйгээр шалгах нь ардсныг юм ёс. Гэтэ бас нэг юм байна шүү дээ. Нэг нөхөр харсаар өдр аймаар их идсэн байдаг. Тэрийг шалгахгүй мэт тэр жоохон идсэн шалгах. Тэр энэ хууль өчнө байгууллага хэнд үйлчлээд юм гэдэг нь нэг талаараа сонио. А нөгөө талаараа бол ер нь одоо шинэ аюулгүй тэмцэх газрыг бид нар нэг хэсэг ирсэн шүү дээ. Акула барьж чадахгүй жараахаа бариад байна. Жараахаа бариад байна. Болоо шүү дээ гэсэн. Тэгсэн одоо жоохон томчлуулаад бариад гэсэн чинь хүний эрхийг зөрчлөө гэдэг. Тэгээ энэ аюулгүй тэмцэх газар яаж ажиллах юм? Тэр сая дараа нь ажиллаа өгдөг шүү. Тэр юунаас болж байгаа шалтгаан юу вэ? Тэгээд тийм шалтгаас болж байгаа гэж бодож байна. Дээрээс өгшлөө. Өөрөө бол одоо нэг гомбол туран даавал өө би одоо тэтгэлт гарах нас маань болсон. Эрүүл мэндийн байдлаас болоод ажиллаа өгч чинь л гэж хэлсэн. Тэгээд итгэх үү? Би бол тэгж итгэхгүй. Одоо нэгэнт 60 өгч байгаа юм. Тэтгэлтээ судлаа ажилла сайн хийж гал гарахад бодно шүү дээ. Ер нь зөвхөн нэг байгууллагт бол хүн тэгж бодно одоо. Тэгэхгүй. Тэгэхээр би ямар нэгэн улс төрийн дарамт халт байсан тэрнийг одоо төвчлөлт бэрх байсан учраас ингэж хэлсэн болов уу гэж ойлгож байгаа. Ажилгалтаа тэмцэх газрын дарга болоход маш өндөр шалгууртай. 55 нас хүрсэн юм билээ. Үлээд энэ хуцаа гинж нас байдаг 50 нас ч үлээ хүрсэн. Тэгээд одоо төр ирэх зүүч мэрэгчлээ тийм ээ юм билээ. За дээр нь одоо тасралтгүй 15 жил төрийн байгууллагад ажилласан хүн байна гэж маш өндөр шалгууртай байдаг. Их хурлын гишүүн болоход бол шалгуур байхгүй. Диплом хүн ч гэж болно. Болно тий. Таныг диплом байгаа биз? Байгаа байгаа. Үнэн үү? Хоёр диплом байгаа. Үнэн диплом. Аа үнэн одлыг бол шалгаж болно. Тэр сургуулиас хашаа асууж болно. Асууж өөр биеэр очиж асууж болно. Сүрд нэг Амбаатар шиг өгөө байлд ороод ингэхгүй үстэй байхгүй. Тэр дээр нүүр ортом хэл чинь. Тий. Тийм байж болохгүй. Шин одоо юм байгаа. Их хурлын гишүүн дээр одоо шин ямар шалгуур тавихгүй гэж шалгуур байхгүй юм л да ер нь ерхийд бол боловсролын шалгуур байхгүй ер нь хүний эрхээ дээдсэн нэг харахад хууль байгаа мөртлөө ямар ч хулгайш шиг үгэд орчих боломжийг бас нэгэд өчөж байгаа. Жишээ нь миний бодлоор бол эрт цэргийн алба хаагагүй хүн одоо их хурлд гараад хөрнөг төлөж өгөх чадах болоо гэдэг дээр гайхамшигтай эргэлзээд үрдээ. Мэдээгүй одоо Америкт бол одоо ер нь сенатор конгрессмен болсон тэр усуд бол бүгд л одоо витаминд оролцсон усуд байдаг. Одоо тухайн үед Америкийга төлөөл явж байгаа. Солонгос бол төрийн албанаас эхлээд бүхний төр цэргийн алба хаах тухай хууль өгдөг. Бүх цэргийн албад өдр даргын чуулт байсан. Одоо манай мөнгөтэй бол тэгээд хэдэн цаас өгөх. Даргын хөлт цэргийн алба хаахгүй ардын хөлт цэргийн алба хаадаг. Социализм үед тийм байсан. Одоо ч гэсэн тийм байна. Одоо дүүцүүлэх алба гэдэг нэг хаацсан. Долоорын сарын нэгний буруутанг бид нар хайгаал байгаа. Хэн буруутай вэ? Мэтэл ерх өргч тэр ойлгомжтой шүү дээ. Ард хүм ярьж байна. Ер нь нөгөөд судалгаа авахд ард хүмний ихэнх нэгж үзэж байгаа. Би өөрийнхөө санаа бодлоор яриаг өөрөө 7 сарын нэгэнд яагаад ингэж вэ гэдэг. Түр ярианы дайлимд тийм ээ. Албаасны судалгаа авах үед судалгаач хүний үед ер нь хүнтэй ярих та заавал би нэг цаад уг санааг нь мэдэх гэж ярьдаг. Ер нь ямар ч юм дэгдэл байх л та. Тэгэхээр ер нь ерх өргч буруутай гэдэг л ард хүм хэлдэг. Яг дардсны юм хүн боддог юм даа. Өнөөдөр юу гэдгийг баяр гэдэг хүний тухай үед ерөнхий сайд байсан баярыг шалах бүх эрх мэдэл ардсан намд байна штэ. 4 жил одоо засгийн эрх барьж байгаа. Яагаад баярыг шалахгүй байна? Хүмүүс хэлж байгаа. Элбэгд орж одоо бүх хүч хойлчны байгуулыг атгацсан гэж саний хэвлэл бичжээ. Миний бодлыг бид мэдхгүй. Яг уу тэр нэрийг нь оруулдаг нь үнэн, саналаа өгдөг нь үнэн. Уу тэгвэл яагаад баярыг шалахгүй байна ардсан нам? Та юу гэж бодож байна? Ардсан нам бол хуулийн хэлтэн байгуулалт биш. Ардсан нам шалах галбгүй. А тэрнийг бол хууль шалах хэвээр. Монголын хуулийн хууль яагаад ийм үйлчлээд алан үйлчлээд энэ гэдэг нь хуулийн байгуулалттай ярих хэвээр. Тэгэхээр энэ хуулийг хэрэгжүүлж байгаа этгээдүүдэд ямар нэгэн маш их сонирхолтой хүмүүс байхыг үгүйсгэхгүй. За баярлалаа. Ингээ харамсалтай нь манай нэвтрүүлэг дуусч байна. Нэвтрүүлэгт оролцсон баярлалаа. За баярлалаа. Төндөө их ярхам бас үлдсэн. Гэхдээ орж оролцсон маш баярлалаа. Тэгэхээр үзэгчдээ манай өнөөдрийн нэвтрүүлэг үгээр дуусч байна. Аа маргааш бас онц сонирхолтой 2 зочинтой 18 цаг 30 минутаас ярилцахад орно. Манай нэвтрүүлэг орой давтна, маргааш өглөө давтна. Мөн дархан хөвсгөл Эрдэнэ хотуудад Лаа телевизийн сүлжээ шугамудаар гарахаас гадна Univision Sky Media MNBC-гээр гарна. Өнөөдрийн зочны би дахиад нэг танилцуулчихъя. Улс төр судлаач одоо Монгол дахь иргэний хөдөлгөөний талаар доктрин зэрэг хамгаалах гэж байгаа. Олон нийт иргэний хяналт төрийн бас байгуулгын
гүйц захирал Батулгын Батбаатар оролцлоо. Баярлалаа үзэгчдээ. Баярлалаа.